хэлнэ. За, Монгол Улсын Их Хурлын эрхэм гишүүд та бүхнийхээс анхаарлыг энэ тайлбарт хандуулаасаа гэж хүсэж байна. Магадгүй энэ танхим сууж байгаа хүмүүсээс яг энэ нөхцөл байдлыг мэддэг, газар дээр нь очиж үзсэн, тэнд өссөн цөөхөн хүмүүсийн нэг бол бас миний бий байгаа юм аа. Ер нь бол бид нар нэг юм жижигхэн байдлаар асуудалд хандаад ирсэн байгаа юм. Энэ компаниудыг би ерөөсө буруутгахгүй. Гэхдээ компаниудын цаана манай улс төрчид тэр дундаа Монгол Улсын ерөнхийлөгч байсан хүн. Анх лоббид жин лиценз өгсөн байгаа юм аа. Тэгээ Бачрэд гэдэг энэ газар бол Монголын эзэнт гүрний одоо төр гэж ярьж болохгүй биндэр сум 1206 онд эзэнт гүрэн байгуулагдсан. Онон хэрлэн балж нууц тавчанд байдаг гурван голын сав газар. За, дадал сум гэлүүн болдог ихэдэн Чингис хааны төрсөн нутаг. Баян адраг одоо их хаттын нутаг. Норуулын шихийн хотгийн одоо төрж өссөн ийм газрыг дамнан орсдог ийм голын ихэнд байгаа ийм уул уурхан газар юм. Энэ тэгээд яригдчихад өнөөдөр ингээд орж ирж байгаад бол талархаж байна. Оюу орол сайд энэ сууж байгаа бас газар дээр нь битнэр очиж үзчихсэн. Яг хүмүүс ингээд нэг адаглаад нэг Google дээр үзчихгүй ингээд хөөцгөх юм л та. Тэр 400 сая жуулч ингээд намайг нэг баахан шоолсон. Тэрийг би ч хилцсэн биш. 2017 оны 3 сарын 8-нд Талиб Рифай гэдэг нэгдсэн үндэсний байгууллагын Дэлхийн аялалжуулчлалын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга ирж оюу орол сайд бид нар уулзчихсан. Тэр үед тэр хүн ингэж хэлжсэн. Монголыг өнөөдөр бодож болохгүй. Монголын эзэнт гүрэн бол Сибирээс энтгэ Вьетнамаас Унгар, Солонгосоос Балканы хойг хүрсэн дэлхийн хамгийн том эзэнт гүрэн байсан юм аа. Номхон далайн эргээс хар тэнгис, Дунай мөрийн сав газар, зүүн өмнөд Ааз, Умард мөсөн далайн Инээсийн мөрийн сав газрыг хүртэл Монголын эзэнт гүрний газар нутаг байсан. Алтай ордны улс, Цагаатан улс, Ил хаант улс, Юан гүрэн Монголын эзэнт гүрний бүрэлдэхүүн хэсэг байсан. Тийм учраас энэ түүхийг үзэх гэж үүнтэй холбоотой энэ түүхийг одоо үзхийн төлөө дэлхийн одоо томоохон аялжуулчлалын байгууллагууд, дэлхийн томоохон улсууд Монгол руу ханарах юм соронзон орон үүсч магадгүй байгаамаа Чингис хаан дээр. Тийм учраас энийг зөвхөн өнөөдөр та бүхэн одоо байгаа цагаар харж болохгүй маа. Байгаль орчныг хамгаалах ёстой. Дэлхийн хөгжил бол юм барих биш. Унган байглаа хамгаалах үзүүлэлтээр хэмжигддэг болж байна гэж хэлчихсэн. Эний одоо гэрчний чинь манай оюурал сайд сууж. Тэгэхээр монголчууд бид өөрсдөө ингэж жижигхэн сэтгмээр байгаа. Тэгэхээр яг энэ компаниуд гэсэн би бас уриалж байгаа, уулзчихсан. Энэ хүмүүс буруу аахгүй. Албан тушаалтнууд буруутай. Тэр хүмүүстээ одоо хариуцлага бас бид нар ярих ёстой. За, ингээд энэ эзэнт гүрний туур болсон энэ унган байгаль цаашлаад хизээч өвдөгдөхгүйгээр бидний хувьд хойч үйдөх хэвээр юм аа. Явж явж Монголыг оюутлогоос илүү, таван толгоос илүү ирээдүйд аврах зүйл бол энэ түүхэн газар нутаг байгаль юм аа. Энийг бас бид нар ойлгох хэрэгтэй. Би уул уурхай эсэргүүцдэг хүн огт бишээ. Гэхдээ Монголын эзэнт гүрний түүх болсон гурван голын сав газараа бид нар арайч ингэж орж сүтгэж ийм байдал руу бид нар хөлийн дурсаад авч болохгүй. Бид хувийн хвшлээ дэмжлэггүй яах вэ? Гэхдээ Сухатрын талбайгаа өгөх хэмжээнд бид нар лоббид өртөж болохгүй маа. Энийг л яриад байгаа. Тэгэхээр одоо ингээд тусгай хамгаалалтын энэ асуудлыг гаргаад ингээд явчих. Энэ дээр бас янз бүрийн байдлаар ойлгож байгаа их хурлын гишүүд байгаа. Баярт цайд нэмэлт 1 минут. Янз бүрийн байдлаар бас ингээд нөгөө арбитр маргаан гэдэг ингээд ярьж байгаа их хурлын гишүүд бас байт юм аа. Гэхдээ энэ цаг үеийн маргаан яг энэ Монголын эзэнт гүрний байгалыг сүйтлэхийн хажууд юу ч биш юм аа. Тийм учраас бид нэр энэ дээр нэгтэн шийдвэр гаргаад дахиж буцахгүй байх хэрэгтэй. Тэгэд энэ уул уурхай ашигт малтмлын газрынхан та нар яг энэ хинтийн гурван голын сав газрыг бол одоо ингээд орхичих хэрэгтэй дээ. Ямар ч ашигтай байсан. Байгаль орчны яамны хамаа ч гэсэн тэгээд тэр одоо сая нөгөө ногоон цагдаа магдантай болсон. Тэр нинжа минжа болно гэж худлаа яриад байгаа. Зүгээр ганцхан уулыг хамгаалж Монголын төр чадахгүй байх гэж байхгүй шүү дээ. Тэгээд энэ минийгээ бодоод энэ сэдвээ ингээд орхиод ингээд явах хэрэгтэй маа. Тэгээд
Тэр хашгүмжлээд байгаа хүмүүс дэлгэд адаглаад ордос ганцхан одоо очиж үзчихэд хинтигэр нэг тойрчод олон юм яриарэ гэдгийг хэлхийг хүсэж байна. Баярлалаа. За гişгэгийн Нямбаатар гişүм. За би нэг гурван асуулт асуугаа.